та нартай энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр би төрөх имлэг рүү авч явах цүнхээ бэлтгэх гээд төрөх имлэг рүү авч явах цүнхээ бэлтгэх цагч нь боллоо гэх тэгээд им чеклистэй буюу энэ тэн дотор цүнхэнд чинь байх ёстой зүйлс юм чагсалт гээд ингээд энэ номон дээр ингээд наацсан байдаг. Яг одоо энэ чагсалтаа барьж байгаа. Тэгээд би цүнхээ батлах гэж байна. Тэгээд бүрх имлэг рүү юу авч явж байгааг дээрээ сонирхэ. Чингүн дээр нөгөө анхны төрөлт болохоор нэг сая юм мэдхгүй тэгээд германд нь төрх имлэг рүү авч явах цүнхийг имлэгийн одоо чимдан гэж нэрлэдэг байхгүй. Тэгээд би бүр нэг юм чимдан бэлтцсэн амир инэдтэй. Айлх гэж байгаа юм шиг бүр чимдан бэлтцсэн. Тэгээд уг нь бол хүмүүс яг жижиг чимдан аваа явдаг л да. Нөгөө гарт хийжний чимдан. Тэгээд миний анзаарсан зүйл болохоор яг ингээд нөгөө имлэг дээр чимданаа чирээл хажууд нь цүнхээ аваал ингээд айгүй олон юм тэгээд чимдан чи ингээд байнга онгойлгож хаахад айгүй төвхтэй санагдсан. Тийм болохоор би энэ удаад арай туршлагатай би чимданы орон цүнх авъя гэдэг. Шоми энэ нөгөө плияж гэдэг коллекцэд тийм тэрний цүнхийг юм сонгосон байгаа. Яа гэвэл Лонгшом маш хөнгөн тийм хөөрхөн хасаархан. Тэгээд мэдээж гоё аялах болохоор нэг тийм зөөлөн ягаан нэг аваг жоох юм бүдэг ягаан гэх юм уу тав том жижиг ийм хоёр цүнх хасаар нагсан байгаа. Тэгээд энэ нь миний яг клиникт одоо яг төрсний дараах имлэгт хөвтгэхэд хэрэгтэй бүх юм ахих. Энэ нь болохоор яг төрөх гээд нөгөө заал руугаа ороход угаасаа ингээд нэг гар цүнх хажууд чинь байх хэрэгтэй гэдэг. Ингээд энэ хоёрыг ингээд хасаар нь ингээд хавцсан байгаа. Дараа нь ч гэсэн хэрэглэхэд бас гоё гэж одоо юм яг юм ингээд юм бариул энэ минь бүх юм нь арьс мөртлөө их бийн нулаа нь тэгээд XL size нь тэгээд сунахаараа бүр ингээд ийм том ингээд сонж өгөнгөр энэ цүнх маань угаасаа онгоцны бас нөгөө гар тийшэнд ордог гэж байгаа байхгүй хэмжээ нь яг стандарт тэгээд гар ачаанд ордог нэлээд том. Тэгэхээр чи яг гар ачааны чимдантай яг адилхан гэсэн үг байхгүй нэгсэн та. Тэгтээ аюу хөнгө татсан нэг юм энэ хулгайсан юм шиг материалд болохоо юм чин гаднаас бороо мороо орсон ч нэгсэн тө доторх юм маань мух болохгүй гэсэн. Тэгээд хөөх юм ямар ч илүү дутуу тийм юу байхгүй юм цэвэрхэн тэгээд дэмиг юм кармата ийм цүнх. За том цүнх рүү ихний орох зүйл нь болохоор өмдлөгний өмд цамц тэгээд халаад эсвэл нөгөө бин тамирын өмд цамц гэж аахгүй. Тэгээд надад тийм өмд цамц мэд. Би угаасаа өмд өмсдөггүй. Надад өмд цамц цамц хэрэггүй. Өмдлөгний даашин завж явна. Бин дэвтэйх нь энэ тэндээс ингээ хатгаад үрээд байдггүй. Нилоном биш, полиэстер биш. Яг ингээ цэвэр 100% даавн юм гэж яг авсан. Ягаад гэвэл угаасаа төрсний дараа би чинь тэртээ тэргүй нялх бийтэй. Тэр чаллалтаа тийм байхад нь дээрээс нь дахиад ингээд тавгүй юм өмсөд нилоны юм өмсөд арьс марсаа үржижснас гэн. Энэ саарлын бүр яг миний хамгийн дуртай. Ягаад гэвэл ингээд урдуураа ийм товчтой болохоор чи энийг жирэмсэн үедээ ч өмсөж болно. Төрхтөө нэгсэндээ өмсчөөд тэгээд төрснийхоо дараа ч гэсэн хүүхд мөхт хөхүүлэхэд ингээд уртлан ингэн нонгорхоо болохоор айгу тийм айтахаа урдаа товчтой юм гоё дааш заа. Тэгээд энэ цэнхэр нь болохоор энэ цамцан өнгөн нас айгу гоё юу гэхдээ ингээд би элдв басын одоо нөгөө янз бүрийн тод мод өнгөтэй ч юм уу гоё ганган юм гэхээс илүү биеийн дэвтэй хэм тэгээд ийм даруухан юм саарл өнгөтэй юм маритим харх хөх өнгөтэй. Амазонаас авсан тэгээд би авахтаа дандаа ээл ярьсан байр авсан байгаа. Ягаадгүй биеийн дэвтэй хэм дараа нь төрсний дараа ч гэсэн өмснө гэсэн зорилттой. Тэгэхээр зөвхөн одоо төрөх гэж ч юм уу жирэмсэн үедээ өмсөх гэж биш яг дараагийн гэрийн халаад өнгөн мөлрөөс энэ халаад ийг авсан. Амар хөөрхөн ба зардаа ингээд юм тэгээ ханцуун хартаа энэ хийц мэтэн ийм хөөрхөн тэгээд бүстдээ тэгээд энэ халаад болохоор XL арцмаар тэг би угаасаа зориуд юм том арцмаар авсан. Евроас 4 ширхэг хөхүүлэх зориулттай подолк гин би нөмөд өмсдгөө подолк өмсдгөө дан юм палажнууд өмсдөг. Тэгэхээр би хөхүүлдэг нөгөө подолк биш юм хөхүүлэхэд зориулсан тийм шууд даавн унтлагын хувцс шиг тийм таашин зэмлэх зориулаад авсан байгаа энэ хоёрыг. Бас даруухан өнгөтэй саарал тэгээд энэ юм зөөлийн ягаан өнгө тэгээд нэмхий тухурц тод өнгөтэй хий тийм гоё ганган биш те жоохон даруухан тэгээ юм өвдөж ядчих юм хажуугаар нь ганглах дараахан бисэн дээр Цунда гэдгээр германы хямдхан дэлгүүргээ би өмнө нь астуурдчихсэн. Тэдний ингээд яг энэ био даун бүтээгдэхүүнүүд нь аюугаа идэх байхгүй. Юмнуудаа ингээд шинээр нь авчаад тэр чигээр нь ингээд цөнхрүүгээ хийдгөө би дандаа угаадаг. Угаагаад тэгээд эндүүдэд бэлдээд ингээд тавьчихсан байгаа. Тэгэхээр одоо энэ хийдгээ цөнхрүүгээ хийчих.
Одоо дараагийн хэрэглэх болох зүйл нь болохоор хөхүүлдэг хүхний даруулга иймэрхүү юм байдаг. Энэ болохоор би зүгээр энтхийн гоо сайхны барааны мүлрээс авсан юм хайрцагтай ингээд яг зарч идэг. Ийм цагаан тэгээд энэ ингэж нөхөхүүлдэг юу чинь юм байдэн штэ тэ дээдлийн ингэж онгоолгоод тэгээд ингээд нөх хүүхдээ хөхүүлчих буцаад хаачдаг. Хүхний сүм үчин нэвтрээд ингээд мувцж мух болгочих учраас нөгөө ийм юм ингэж дотроо наадаг штэ. Ингээд мөнгөлөнгөд дотроо ингээд бийждэг. Тэгээ би мэдээж юм хайрцагаар навж явахгүй имлэгт ягаад гэвэл нэг амар юм хайрцагаар нь хэрэглэх хэмжээгээр удах юм уу яах вэ мэдэхгүй. Тэгээд хэрэг хэрэг бол ингээд захиалчиж болно шүү дээ тий эргэлт мэрэгэлтэр тийм болохоор эхний ээлжинд би нэг хідэн ширхгийг яг хідэн хосыг аваад за нэг 2 өдөр юм уу 3 өдрийнхийг ингээд аваад тэгээд энэ өхүүлдэг ин левчгтэй хамтд нь ингээд тэгээд ишиг ингээд хийцэн. Тэгээ байгальд ээлтэй дахин хэрэглэх гэдэг ийм одоо энэ цаас чинь болохоор хэрэглэе хай чинь. А энийг болохоор ингээд угааж болдог. Гэхдээ имлэгт чи ингээд өмнөхнийхээ даруулгах нёмийг ингээд солиод угаагаал хатаагаал тэгээд байх чамд ямар ч чадал тэнхээ байхгүй шүү дээ төрсний дараа. Би бол чимүүнийг төрсний дараа юу надад илдэв юм их би зүгээр хажуу тишээ чи мэж эргэж чадахгүй тийм амар эсэн. Тэгэхээр ерөнхийдөө бол би энэ дахин хэрэглэж болдог энийг юм. Гэхдээ гарч ирчихэд тэгээд жоохон тэнхэрснийхээ дараа хэрэглэн. Тэгээд энийгээ цөкрүүг бас хийчихье. Энэ маань бас яг энэ цөмхтэйг ингээ айдлах өнгөтэй. Тэгээд сонголт байгаа цагт бол мэдээж хослуулна. Гэхдээ боломжгүй ч юм уу өөр юм байхгүй тохиолдолд мэдээж ингээ заавал хосмосоор юм тэгээд ингээж маяглахгүй л тэ. Хөхөлтэй левчиг дээр болохоор би энэ H&M-ийн энэ аяг өхөөрхөн хартаа ингээд амар гоё зөөлөн бас юм био дау материалтай. Тэгээд энд нь нөгөө нэг юугаа хийчихэж болตก санийхаа одоо нөгөө нэг өхний нөгөө цагаан хамгаалалтуудаа хийчихэж бол. Тэгээд дотор өмд гэсэн дотор өмд болохороо өдөрт дор хаяж 2-ыг төлөвлөөрөө гэж бичсэн байгаа байхгүй юу. Ruhig 2 бүхэл таг ein planen. Нэг аваад бас бүгдийг нь угаагаад эндүүдэд бэлтгэсэн байгаа. Өндөр судалтаа. Тэгээд энэ чинь нөгөө хамгийн гол нь чиний хаалганы ойдл моёдлын дээгүр ингэж яаж өгдөг. Дээр нь хаалгаагаар төрөөгөө жамаас нь төрсөн ч гэсэн иймэрхүү нөгөө суутал сайтай юм айтайхан юм дотор өмд өмсөхгүй бол нөгөө эмгтэй хүн чинь төрснийхаа дараа бас нэгэн хідэн хоног нөгөө доош уцас салтдаг шүү дээ тийм. Тэр цус салдалтанд нь яг хэргэлдэг нэг юм амар том энэ ч удаарта бараг 11.35 см 10 мэгтэй ийм урт юм дамсгий гахгүй. Тэгэхэр чи энэнийг ингэж чи нөгөө энэ дотор өмдөндөө хийж иж хэд хоногтэй ингэж яг ингэж хүмүүс чинь дандаа гоё сайхан юм л ярьдаг хүүхдтэй болох гоё тий сайхан амарч явах тэгэл хүүхдтэй баярлаа. Яг ийм хэцүү юмуудын хүмүүс тэр бүр ярьдаггүй. Эсвэл ингэ цэрлээд ч юм уу, цэрвээд ч юм уу ингэдэг. Гэтэл яг үнэндээ бол энэ чи өрөөс амар л юм байгаа юм чин төрөлт чи өрсө тий. Тэгээ ялангуяа хаалгаан махлахаар ясан хүмүүс бол тэгэл ёо мэдхгүй тэгээ дараа нь тэгээ цусмас гардаг юм чавс юу вэ? Би бүр тэрэн дээр л өстэй амар зовч дуусаагүй юм шиг дахиж цаавал тэгээ цусмас алддаг юм юу тэгээд тэгээд би энэ өндөр судалтай юм судал сайтай ингээд жоохон юм айтайхан юм нэг сул биш тэг хитрхийн сул дотор өнд өмсчих юм бол энэ минийгээ ингээд хийч мэхэр чинь хажуу маж өдрөр нь янз бүрч штэ тэгэхээр ингээд яатсан тэгээд энийг болохоор имлэгийн цүнхэнд бол заавал авч явах шаардлагагүй гэдэг яа гэвэл энгийн имлэгт бэ төрсний дараах дотор өмд гэж Amazon-оос хайгаад тэгээд яг энэ юунуудын үнэлгээ мүнэлгийг нь уншиж чагаад энийг захиалж авсан байгаа тэгээд хагаад би бас угаагаад бүгдийг нь ингээд энэ дөрөв дараагийнх нь болохоор гар нүрийн альчуур тэгээд шүшүүрийн альчуур гэсэн тэгэхээр ийм альчуур авсан хаалгаагаар төрөх юм бол чиж ойдл мойдлтай юм чи угаасаа шууд юм том шүшүүрт орно гэж яахгүй нэг бол дээдлээ нэг бол дотлоо гэж хувааж угаан тийм болохоор би жижиг альчуур авч явж байгаа төрсний дараа ингээд дээгүрээ дулаан алдахгүй тул нөмрөх тийм цадгаа ингээд цанаа сая Монголоос эргэлтэй надаагүй имлэг төмсөх гэдэг юм даруухан би залхисан. Тэгээд юм гоё. Зөөлөн өнгөтэй хит ягаан магаан биш. Өстө гоё. Алан баттай би хөөхөн бүстэй урда халаад шиг би өглөө. За тэгээд оймс хэрэгтэй гэжсэн. Оймс болохоор нөө яг төрх үед хүл хөтөн байж болтгүй тийм болохоор зозоо оймс гэдэг байгаа оймс нь лин тийм нэг юм кашмирын эм мэрцмэрийн юм оймс авч явна.
төрсний дараа ч юм уу яг нөгөө нэг төрхийн өмнө хөлний нөгөө дулаан алдахгүй байлаа юу сайн гэдэг. Гэрийн тавчиг гэсэн гэрийн тавчиг нь болохоор би өмнө нь танартай Холландын влог дээр хэлжсэн нөгөө хөнкө мөлрийн нэг сурагчийн тавчиг би дандаа өмсдөг хэрэгтэй. Тэр маань амар нөгөө хөлн дэхтэй их амар гоёхгүй би айгуу дуртай. Тэгээд тийм болохоор би тэрнээсээ ягаа нэг юм сайн захиалсан. Гэрийн тавчиг тийм 36 37 би ууганд 36 арцмаар өмсдөг чичгүү үлдээ тэгсэн чинь чингүүний төрөөсний дараа 37 өмсдөг болсон шүү. Тэгэхээр эмэгтэй хүн хүүхэд төрөөсний дараа хүлэн томрдгийм билээ. Тэгээ би одоо тэгээ би хоёр дахь төрөхөөр 38 өмсдөг болох юм байна та гэлгүр. Чичгийг болохоор яг энэ эмнэлгийн энэ цүнхэндээ биш энийгээ бараг нөгөө төрөх жижиг цүнхэндээ хийж авч явах байх. Тийм болохоор би энийг том цүнх рүүгээ хийхгүй жижиг рүүгээ хийх гэж төр орхичээ. За нүүрлүү цацдаг ус гэ. За тийм юм баг надад хэрэг болд өмдөө миний нүртнийх амар тэгж хорьж мөршөд авахгүй гайгүй. Нэмлэхээс гарахтай гэр хүртэл өмсөх айтайхан хувц гинэ. Тийм надад баг тийм юм хэрэг болохгүй. Тэр чинь тэгэл машинд орд суугаал гэр лүүгээ ирчин. Тэгэхээр баг гондлогныхаа цамцтай явчихад болох байх. Юу нь бол тогтой. Эмнэлгийн тасгийнханд өгөх цайны мөнгө гэн тэрийг болохоор нөгөө цүнхэндээ авчих юм. Энэ косметикний уудандаа болохоор яг эмнэлэгт надад яг хэрэг болох юмнуудаа дандаа айны нөгөө хэмжээтэй гэр авцсан жишээл хэм бол энэ shower gel энийгээ би яг энэ жижигээр нь ингээд авцсан. Тэгээд биеийн тос нь ингээд бас ийм жижиг хэмжээтэй. Тэгээд нүүр цэвэрлэгч, нүүр угаагч нь инээн. Тэгээд хажуугаа нөгөө нүүрний дараа тонер нь гингүүд инээн. Гэт ингээд нэгсэндээ миний биеийн болон нүүрний арчилгааны зүйлсүүд ингээд энд орчихсан. Тэгээд сойд оо жижиг нөгөө нэг ийм хүн ийм энэ аюу амар ингээд яг хайрцагтайгаа эн чинь ингээд нэг хит хоногт яг хүрн нэмлэгт байх хугацаанд чинь энэ Веледагийн тос чингүүн дээр бүр хэрэглээд битэр шүтцэн амар сайн тос чи бүр ингээд улаацсан бүс мөсийг дор нь ингээд аюу гоё юм болгочтой хүүхдийн бэби тос байгаа. Тэгэд энийг авчихсан шин төрсөн хүүхдэд хэрэгтэй гэ. Тэгээд энэ болохоор нөгөө интим хэсгийг чинь ариун цэвэр маш чухал те. Тэгээд энэ болохоор 3.18 пейж нөгөө юуг нь алдагдуулдгүй балансыг нь алдагдуулдгүй амар сайн те. Энэ амар хэрэгтэй. Далт линзний сав линзээ авдаг юм уу юу линзээ ингэж авдаг юм юу тагаа. Би нөгөө Диорийн гой сайхны юм аяг хэрэглэх дуртай. Тэгээд худалдагч нь нөгөө намайг таньдаг. Тэгээд энэ нэмлэгт чамд хэрэг болно гэдэг энэ хартаа 7 удаа хэрэглэх серум өглөө нөгөө нүүр мөрөө угаачаад ч юм уу шүрт орчоод энэ нүрэндээ түрхэрэй гэдэг ийм тэгтээ ингээд бүр 7 хоногийн порц нь ингээд хартаа. Тэгээд шүршүрт орохдоо ч юм уу байны өрөө явахдаа нүрээ мөрөө угааж янцлах арчилгааных энийг ийшгээд бас хийчихье. Хичиг дотор нь болохоор би гашлан нөгөө гоо сайхны нүүр амаа янзлах юмнуудаа хийцэн. Тэгтээ мэдээж ингээд имлэгт чи ингээд өөрөө арай гэж тэг ингээд төрөө 58 там цаана ээ. Арай гэж тэгж байж юу нүүр амаа будаа суучих тийм юм байхгүй л дээ. Гэхдээ ядчил ингээд өглөө гоо чийгшүүлэгчээ түрхээд өөд аргачтай юу ч хийдгийг нарны хамгаалалтад түрхээд тэгээ нэг юм хацар мацраа нэг ядах чи улаалгачдаг ч юм уу те эсвэл зүгээр нэг тэнэр ингээд сайлт ингээдчдаг ч юм уу. Би болохоор нөгөө танартай хэлжсэн би яаж яарч гэсэн ямар ч тохиолдолд би зөвл ямар ч гэсэн өглөө ингээд гэс пудрээ түрхээд кашин пудрээ түрхээд тэгээд юугаа айлайнер тавьчихдаг. Тэгээд би ерөнхийдөө энд яг одоо имлэгийн цүнхэндээ зориулаад ингээд имлэг авч явах юмудаа. Тэгээд миний өөрийн өдөр тутмын одоо гихт хэрглэж байгаа юмнууд маань болохоор энэ дотор маань байгаа. Тэгээд биерн гихт юм хартаа айллын зориулттай юм жижиг. Тэгээд зориуд ингээд бэлтцэн. Тэгээд энэ миний хэрэглэдэг хамгийн дуртай кашин Dream Skin Dior гэдэг. Тэгээд би энэ надаа яагаад ингэж гоё таардаг юм бол гэдгийгсэн чинь эн чинь Кореад Солонгост хийсэн юм байлээ. Тэгэхээр Dior ч гоо сайхныхаа зарим бүтээгдэхүүнийг Солонгост хийлгэдэг юм байлээ. Тэгээд энэ нарны хамгаалалт бүр тавтай. Тэгээд амар гоёхгүй тий. Өглөө нүр угаагаалсан чигшүүлэгчээр түрхээ серумэд түрхчихэл тэгээд энийг дээрээс нь түрхчихэд ямар ч нөгөө будах юм шаардлага байхгүй айгүй гоё юм өнгөлөг харагддаг. Тэгээд тэгээд ийм дуусгах чагаа хайлайтер майтер юмудаа ингээ хийцээ. Тэгээд яг уу боломж гарвал тэгээ яг уу тэгээд юу янэц жоохон өөригөө өнгөлн нэцтэй тэлних амир биел амир өвдөл биел амир хаалган дурсан гэсэн шиг мухад царилж хаа жоохон хайтахан боломж байх.
ярих юм бол тэгээд яг уу бэлэн бийжэг тийм хүмүүсийн хаягтай тэмдэг мэдрээ авч яваараа нөгөө хүүхтэрсэн мөрсөн гэдэг хэлэх юм тэр мөр бол яа дараа нь тэгээд угаасаа 9 минут яатсан байхад болно тий заавал имлгээсэн гэл хүмүүс рүү яваад тах шаардлага байхгүй. За бэбигийн бэбид хэрэгтэй юмнууд гэсэн чинь 56-аас 62 эрдсмэрийн боди тэгээд цамц болж өгвөл 2-2-ыг аваарай гэсэн байна. Амбестэн алис ин доплтэ аусфюрун гэж байгаа байхгүй. Авсан хувцнуудаа би бас ингээ бүгдийг угаадаг байгаа. Ялангуяа хүүхдийн ингээ нялх биен дээр цоошин гээд ингээ дэлгүүрээс авсан тэгээд хими бодис, найрлаг будаг тэг өнгө будаг чи ингээ амар хортой байгаа. Тэгээд дээр нь нөгөө танаас аль хүртэл тээвэрлэх гээд тэгээд шавчны хамгаалагч юу ч цацсан билээ. Агуулхад юу ч одоо нөгөө хаана ямар өнцөг болонд нь хими юм тавьж тэ тэр хувцыг жишээлбэл ноолор гэх чинь цагаан эрвийхэнд идэвхгүй тулд ингээд янз бүрийн юм тавьдаг штэ тэгээ тэр мөр чи ингээд аюу хортой хүний бид ялангуяа нялх хүүхдийн оо дөнгөж төрсэн хүүхдийн арьс биеинд ингээд маш хортой очроос ерөнхийдөө хувцын дандаа угааж индүүдж байгаарэ гэ. Тэгээд германчуудаас ингээд хүүхдтэй хувц муу захтаа дандаа хуучин зах дээрээс хувцаад идэх байхгүй би аюу гайхдаг гэсэн ягаад ингээд хүний өмсцөө хувцснууд аюу авдаг юм бол хэр ядаж ирүүлгээд ягаад гэвэл тиймийн чи урд нь хүүхэд өмсөд тэгээд олон дахин угаагаад олон дахин хэрэглэсэн тус маань нөгөө эрүүлэх гээд ингээд дандаа хуучин юм авах гэдэг. Тэгээд тийм болохоор би чингүн дээр ч ихсээ тэрийг уншиж хаад мэдэнгүүтээ дандаа хувцуд юм бүгдийн дандаа угаагаад өмсгөөс нь өмнө угаагаад дандаа индүүддэг. Тэгээд 56 хэрцмаар яг нялх одоо дөнгөж төрсөн хүүхдийн беби боди. Тэгээд энэ богино ханцуутай урт ханцуутай хоёрыг хасан. Тэгээд хүмүүс бас нөгөө цагаан өнгөтэй болохоор энэ чинь өнгө будаггүй гээд ухахгүй байх гэдэг тийм алдаа гаргаж болохгүй. Яагаад гэвэл цагаан өнгө чинь бүр харин ч цайруулагч хэрэгэлсэн бүр их илүү отой хортой тийм. Тийм болохоор аль болох нөгөө бүгдийн ингээд би аваад яг ингээд угаагаад тэгээд индүүцсэн байгаа. Чандар анзаарвал боди маань дандаа ингэж хажуутлаараа онгодог байх хэвээр. Яагаад гэвэл нөгөө нэраа өвхт чинь дээгүр нь өмсгдөг юм айгуу дурггүй. Тэг одоо ингээд чи толгоон дээгүр нь жоох хүүхдийн толгоон дээгүр ингээд юм татаж өмсгөн гэж боддоо. Тэгжээснээс ингээд хажуутлаар нь ингээд онгоочдөг. Энд нь болохоор ингээд юм хүү. Йой. Энэ цамцтайгаа тэгээд цамцан ч гэсэн бас яг ингээд хажуутлаараа онгодог. Тэгэхээр ерөөсөө би беби нялх хүүхдэд ингээд дээгүр нь толгоогоор нь өмсүүлэх юм ерөөсөө зайлсхийгээ дандаа хажуутлаар нь өмсүүлждэг би энэ амархан. Аймсан гутал идэв шүү дээ тий. Ийм юм авчихсан. Ингээд өмсүүлчихээр эднэр чи ингээд гараараа нүүр мүрэ оролцсон ч гэсэн ингээд ураад идэхгүй шүү дээ тий. Тэгээд энтэй нь хосолсон юм хөрхөн малгай. Тэгтээ энэ таван малгай энэ тийг одоо ийм жижигхан багтах юм мэдэхгүй. Ингээд нэг ийм цамц авсан байгаа. Энэ цамц нь болохоор ингээд ийм дуура товчтой тийм болохоор нөө өмсгöd айгүй амар. Германаар Puksack гэд энэ болохоор ингээд энэнгээр ингэж онгодог. Тэгээд нөгөө нялх хүүхдтэй бодигоо өмсүүлчээ тэгээд памперстай штэ тий. Тэгээд бодигоо өмсүүлчээ тэгээд энэ дотор ингээд хийчдэг. Тингээд гиз хүртэл ингээд эсвэл ингээд өмднийх нь одоо нэгсэн өмдний орнд ингээд өмсүүлчдэг. Тэгээд энэ дотроо тэр хүүхд чинь ингээд хүлэн ингээд хүлэн өцгөн. Тэгээд ингээд яг нөгөө ихийн хөвлөд байгаа юм шиг мэдрэмжээ ингээд сандгалцдгийм байнал та хүүхд чинь төрчөөд. Тэгээд энэ дотор чинь ингээд нөгөө өмд шиг биш ингээд салгаад байхгүй хоёр хүлэн ингээд хоорондоо бие биендээ хүрээд айгүй их чөлөөтэй. Энд ч одоо нэгсэн дээр ийм уут шиг тэгээ зак гэж шуудаа гэдэг аахгүй юу. Тэгээд ийм хөөрхөн ийм беби юм би тийм билээ. Puksack гэдэг тийм. Тэгээд энийг дээр нь боди өмсүүлээд памперсын өмсүүлчээд энийг ингээд өвлцдэг. Тэгэхээр хүл хүлэнд дулаахан тэг хоёр хүлэнд хоорондоо хүрээд яг ингээд ихийн эвлийнд байгаа юм шиг мэдрэмж төрөөд айваа айтайхан таата байдаг гинэ беби нарт. Энийгээ бас угаагаад индүтцсэн байгаа. Болохоор орой алгаа одоо ингээд яг энийг 2-3 удаа ингэ татаад ингэ сонсогдог байхгүй. Тэгэхээр энэ хүүхд чинь ингэ хөвлөд дотор байхдаа санаад тэгээд төрснийхөө дараа бас ингэ энийг нь хажууд нь тавихаар нөгөө танил юм сонсогдоод ингэ айгүй нялх хүүхд чинь ингэ дүнгэж ихийн хөвлөөс гарангуйтай бүх юм чинь шин цочоод ингэ амар өөрөөш тиймэр чинь ингэ дандаа нэг юм жичгэн юм давчихын юм те хөвлөд дотор байсан. Тэгээд гарч ирээ гівгэнд ингэ л агаар амсгалаа гівгэнд ингэ л өөрө гаднаас ингээл те юм уугаал ингээл амар нөө цочирддаг тийм айгуу тэгж
сандардаг тэгэнгүүт нь ийм танил юм ингэж өөрт нь тайвшрал өгдөг. Яагаад гэвэл эн чинь яг өөрийнх нь хэвлээд байхдаа сонсч исэн хөгжмөн учраас гараад ингэж энийгээ таньдгийн байна л да. Тийм болохоор ингэж энийгээ би бол яг 6 сартаа жирэмсэн байх үеэс ахвуулаад яг энийг ингэж тоглуулж эхэлсэн. Тэгээд орой алган би ингэж сууж агаал гидсэн дээрээ ингэж тавьж хөгжмийн тоглуулаа. Одоо тэгээ ингэж энийг гидсэн дээрээ тавихаар ингэж шууд дотроос цохоод юм бүр миний гидсэнгийн газар хөдлөж юм шиг хөдөлдөг аахгүй. Тэгэхээр энийг нь авч явна. За, шүг тийхэ гэдэг нь болохоор нэг шүл сарчдаг альчуур гэх. Тэр нь болохоор би ийм хоёр альчуур ингээд ийм зөөлөн тэгээд нөгөө маар шиг гэх юм уу танарт материалыг харагдах байх юм маар шиг гулгиж мөлөгдөг штэ тий. Тэгээд ийм нэгсэндээ шүл хүмүүс сарчдаг альчуур гэх. Тэгээд ийм хоёрыг аа энэ нь болохоор нөгөө энэ альчуура бодвол арай зөөлөн энэ болохоор молтон түйхя гэдэг молтон гэдэг маань болохоор бүр юм нөгөө хөвн даавн амар зөөлөн зөөлөн юм хөвнлэг юм даавн багхгүй энэ болохоор маар шиг энэ болохоор яг ингээд нэлх хөхтийн гулгиж мөлгсөн шүс хүмүүс арчих зөрөлттэй энэ нь болохоор би ингээд мөрөн дээрээ хөхснийхаа дараа ингээд мөрөн дээрээ тавьж байгаа тэгээд нөгөө нуруугийн цохож хихрүүлдэг штэ тий би нэр тэгж мэгхэр нөгөө хихрч мэхрлэ гэхэд нөгөө миний хувцсан дээр биш ингээд энэ даавн дээр тэгээд бас энүүгээр ингээд хөөрхөн ороож мороогоод хөвтүүлчдэг эсвэл би ингээд энэ тэнд хөвтүүлэхдээ энэ даавгаа ингээд дивсэд тэгээд ингээд дээр нь бэйб гээд тавихаар биинд нь зөөлөө тэгээд ийм хоёр даав авч явж байгаа эднэрийгээ би бас хэдийгээр шинийг авсан ч гэсэн бүгдийн угаагаад эндүтсэн. Ер нь бол бүх юм минь угааж эндүтсэн. Тэгээд тоглоомноос бас тийм л яригдсан. Нялх хүүхдийн амны хэлбэрт нөгөө хөхний юм шиг толгой шиг юм юутай хэлбэртэй гээд тэгээд тэрэн зориулж хийсэн гээд ийм соосог. Тэгээд бас юмыг ач мэдхөө гээд нөгөө хэрвээ хаалгаанд орж төрөх юм бол хаалгаа хийсний дараа би нөгөө шууд сүг гардггүй тэр хүүхд чинь намайг сэртэл ингээд өсөд бэжж болохгүй юм чинэр ингээд юу өгчдөг аахгүй цаанаас нь сүг найруулад өгчдөг тэнгүүт би нөгөө өөрөө сава авч явъя гээд тэгээ энэ сава аймаг гоё та би танарт бүр энийг үзүүлье гээд энэ нүк гээд хэрвээ энэ дотор нөгөө сүг нэштэй хитрхи халуун байх юм бол энэ цэнгэр агаад энэ нүнгөө өрчлөлтөө өнгөө өөрчлөлгүүт нь аа энэ чи хит халуун байгаа юм бэ шүү гэсэн үг. А яг ингээд энэ өнгөөрөө байх юм бол хүүхэд уухад тохиромжтой гэсэн үг. Гэхдээ мэдээж аа тэгэл энэний нөгөө өвч нь бас яг нөгөө хөхний хэлбэртэй төстэй болохоор хүүхдэд ингээд сүгэ уухад нь айгуу дөхөнтэй. Дээрэс нь нөгөө хүүхд чам нөгөө юм ингээ хөхөхтэй агаар хамт ингээд аваад байгаа учраас дараа нь ингээд гитсэн өвддөг штэ тэ тэрний эсрэг аль болох агаар нөгөө оруулахгүй тийм бүтцтэй гээд хамгийн сайн гээд юм. Тэгээд машинд нөгөө оруулж суулгах гээд хэрэгтэй гэрлөөгөө хүртэл явахд хэрэгтэй тийм суудл. Тэрийг нь болохоор манай найз зөвхөн өөрийнхөө бэбиний юм суудлыг битэрт төр өгсөн байгаа. Тийм болохоор шинээр авах шаардлагагүй. Тэр нь авчихсан юм хөө. Танки туулта баярлаа. Тэгээд чингүүнийхээг болохоо би чинь нөгөө тахи хүүхд мөхтөй болно гэсэн төлөвлөгөө байгаагаас болохоор чингүүний бүх юмыг шууд цааш нь бэлгэлцдэг. Би ямар сайндаа одоо ингээд яг беби юм гэсэн чинь гэрт бүр ингээд беби хэрэгтэй юм юу ч ахгүй яа. Бүгдийн цааш нь бэлгэлцсэн хувцснууд энэ бэлгэлцсэн хэрэгжилчихсэн юмнуудын бэлгэлцсэн тэрэгнүүд тэрэг мэр бүх юмын цааш нь хөтсөн хүнд ингээд том цүнхний юм болцоо. Одоо хэдүүлээ харах уу ямар хвас нэг нь. Саяны үзүүлсэн бүх юмаа би ингээд шууд үзүүлчихэл цүнхрүүгээ хийгээд исэн. Тэгээд би танд одоо яг харуул ямар хөө гин. Нилийн хүнд өргөж болох нь би ч одоо гидсэндээ төвтэй бас. Нэг хайрын горай. Ийм болсан. Ингээд. За ингээд том эмнэлгийн цүнх маань ингээд ийм болсон. За тэгээд энийг болохоор ерөнхийдөө миний байнгын одоо нэгсэнд гарт цүнх нь бийждэг юмнууд нэгсэнд ийшээ орно. Тэгээд яг эмнэлэгт хэрэгтэй юмнууд. Тэгэхээр би одоо ингээд яг өдөр тутамдаа энийгээ барьж байгаа. Энийгээ би эмнэлэг авч явахгүй гэхдээ энэ доторх одоо нөгөө яг миний өдөр тутмын надад хэрэгтэй зүйлс маань байгаа шүү дээ, тийм. Энэ дотор ийм одоо нэгсэнд organizer авч явдаг. Тэгээд энийгээ шууд энэ цүнх рүүгээ, энэ цүнх рүүгээ ингээд хийчин. Тэгээд энэ дотор миний яг өдөр тутмын одоо хэрэгэлдэг маск, FFP маск тэгээд юм цапаас нь тэгээд одоо цөмгөндөө авч өгдөг юм төрөвч тэг үнэмлэх юу гэдгийг тэгээд янз бүрийн жижиг сажиг тэгээд салфет гар ариутгагч мариутгагч гэх мэт сам мам гэд юмнууд байгаа шүү дээ тэ тэрийгээ одоо би энэ чигээр нь органайзера нэгсэнд энэрүүгөө хийчихнэ айгүй амар агаад тэгээд ингээд хийчихэж байгаа байхгүй юу за тэгээ одоо энэрүү чинь тавчга ишигээ хийчихнэ
худалдаа үнэхээр хийчих. Янз бүрийн одоо дуртай сонсох хөгжим хөгжим ёо юм тийм хөгжим сонсохтой байна та. Тэгээд зургийн аппарат камера гэсэн уцаараа авчин тийм болохоор би аваад авахгүй. Тэгээд нүдний шил контакт линз зүүдэг бол тэрнийхээ зүйлсийг энэ цүнхэндээ нөгөө контакт линзний шингэн мингэн өгөх юм авцгаа. А энэ цүнхэндээ болохоор би ингээд нөгөө өдрийн нөгөө контакт линз яад үл би ингээд төрөх цаал мааланд байхдаа ч юм уу алгааны дараа мараа ч юм уу ингээд амар шингэн мингэн гаргаж ирээл янз бүрийн юмтайгаа оролдоод ингээд авах хэрэггүй. Тэгэхээр би ингээд өдөр тутмын зөв шууд энэ хайрцагнаас нсэв гэж гаргаж ирээд зүүчдэг энэ контакт линз хийчихин шинжилгээний дүн мөн эмчийн нэр мэртэй нэг юм дэвтэр байдаг. Тэрийгээ хийн үнэлэхээ хийн тэгээд гэрэлтийн баталгаа хэрвээ гэрлээгүй бол тийм юм хэрэгтэй гэсэн. Тэгээд нөгөө эрүүл мэндийн даатгалын юу гэсэн. Тэднийг ингээд яг энэ цүнх рүүгээ хийчихнэ. Энэ нөгөө жижиг косметика. Хажууд нь нэг жижигхэн ус ч юм уу. Тэгээд нэг тийм гоё Herbalife-ийн протеин урагтай нөгөө юу гэдэг л да. Нэг батончик гэдэг тийм юм чинь. Йоо, энийг бүрстэй заавал авна. Яагтвэл энэ маань нөгөө хэрвээ ингээд имлэгт сигч мигээ тэгээд очиад нөгөө бас зүрхний цохол мохолт хэмждэг штэ тий. Тэгээд тийм аппарат залгаад ингээд айгуу удаан хөвтүүлээд ингээд орхицдаг штэ. Тэгж мэг гэт ингээд армар нуруугаар сийгээд ч юм уу ингээд амар сонирн болж малаад ах юм бол оролтой ингээд дээгүүрээ гаргаж ирээд ингээд нүмөрчдөг. Тэгэхээр энэ бол өстой үнэхээр гоё. Тэгээд би бас энийг нөгөө яг миний үнэр зүнэр шингэцэн энийг бас нөгөө нэлэх хөхтөн хөхтийн хүнчлэлний оронд нэг хэрэгжих гэж бодоод ээжийнхэн үнэртэй ч юм уу тийм юм дуртай байдаг гэсэн. Тэгээд энийг ингээд яг өөрөө хажуудаа ингээд авч имлэг рүүгээ яваад томьёо нөхөртөө гэрлээ. Тэгээд энэ нь имлэгт яг хөвтгэд хэрэгтэй цөнх нөгөөх нь ингээд авч өгцөн гэдэг. За нэг юм их үү. Би нөгөө энийгээ баглаж байхдаа би зүгээр л ярэ ярэд гяс зүгээр хөнхөө богдхон бичлэг хийчихсэн чинь нэг мэдсэн чинь бүр нилээ удаа юм ярэс үү. Ингээд та нартаа дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.